3 дугаар бүлэг хувь заяаг заагч алтан аль юм? Хумаюн хааны санаачилсан энэхүү баярыг хааны ордынхон тэр дундаа хаттын өргөний бүсгүйчүүд хоног тоолон хүлээдэг болсоор удажээ. Тухайн баярын үеэр хааны ордны гадаах талбай дээр хотын төвд байдаг захтай адил лангуу засаад хааны хатад татвар имс сурвалжит хүмүүсийн эхнэрүүд элдв ирээ миран бараа үржид тавин жинхэнэ зах дээр наймаа хийдэг бүсгүйчүүдийг дуурайан өндөр дуугаар бараагаа магтан хашигчна. Энэ үед эзэн хаан хан хөвгүүд шадар түшмэдээ дагуулан захыг хідэнтэй тойрох бөгөөд эгээл зах зээлийн газраар хөлхөгч жирийн ардын адилаар бүсгүйчүүдийн өмнөх барааг үзэж сонирхон чанар чансаагийн шалгаж үн хаялцсан наймаа хийн. Лангууны ард зогсож байгаа бүсгүйчүүд өөрсдийн уралсан жижиг сажиг зүйлсээс өксүүлээд алт эрдэнэс шүрс сувд гээд юу хүссэнийг худалдаж болно. Эзэн хаан энэ үеэр тэдгээр бүсгүйчүүдийн бараа турууг үзэж сонирхохын сацуу наймаачин бүсгүүд анхаарлаа хандуулхаа мартахгүй. Хантны дэргэд ордны их тайган сүүдэр шиг дагалдан явах ба түүний нөмөргөн дотроос алтан зоос дүүртэл чигсэн ширэн уд түнтийч харагдана. Тэрээр хантны наймаачин бүсгүүдийн үн хаялцсан авсан эд бараагийн эхэлний наймаачны туслах адил элдвээр үн буулгах гэж байгаа дүр үзүүлэн нүдэндээ ойр туулж, холдуулж, харж, имэрч, үнэрлэж үзээд сэтгэл дундуур байгаагаа царай төрхөөрө илтгэнэ. Түүний энэ байдлыг харсан наймаачин бүсгүйчүүд нэг нэгний нудран тэрүүхэндээ айлгуутан жигж үхэн нийтэлд эцгэн. Нэг үгээр хэлэх юм бол алхах, гიშгэх, ярих хэлхээс өксүүлээд ханьяаж найтаах халиах нүдний харц хүртэл нарийн дэгж аягтай хааны ордныхан бүтэн жилийн ганцхан энэ өдөр чөлөөтө хөдөлж ярьж инээж ханьяаж авах гэж энэ өдрийг л хүлээдэг байж мэдх юм. Энэ нь хинтэй ч ярьж хөөрөхгүй өөр өөрийн жижигхээ өрөөнд дөрвөн ханьны дунд нэгэн насыг өдөх хааны татвар имсэн хувьд олдошгүй боломж юм. Жилийн энэ өдрөл хаттын өргөнийхний хувьд хамгийн хориотой зүйл болох хаантанд сэтэн хаях цорын ганц боломж олддог өдөр билээ. Гэвч нийлэмгэр ховц нөмсөж бүсгүй хүний гоо үзэглэн гэлтгэх нүүр царайныхаа ихэнх хэсгийг гэрлүүрэн цаан нуусан тед сэтгэнлээ гэж юуч шалах билээд ихэл сайндаа торгомсог гивлүүр дээгүр дэрвэлзих урд сормоостай алаг нүдээрээ хаант нэг талмаар нь ширтэж өөрийн бараагаа уран цэцнэр магтахдаа дуугаа өндөр нам болгон маяг үзүүлэхээс гадна зориг гарган зарим нь ирмэхээс хитрэхгүй. Хаантан ямар авахайгаас хамгийн үнэтэй бараа худалдан авснаар түүнд талтай байгаагаа илтгэх учир их тайган тэр авахайг хаантны өдөр оройн аль нэг зоогонд ямар нэг шалтак олж зална. Үүнийн ч их хаантан ихэд таална. Иймд энэ баярын үеэр олон зуугаараа тоологдох татвар имсээс хааны ядхад их тайгны нүдэнд өртөх жилд ганц тохиох боломж байдгийн. Ингэж чадаагүй татвар им дараа жилийн энэ өдрийг хүлээхээс өөр аргагүй. Учир нь хаантан өөрөө дуудаагүй бол татвар юм битгий хэл хааны ордны ямар ч сайд төшмөд тэр бүхэл хан хөвгүүдэж хааны нүдэнд үзэгдэх учиргүй юм. Харин жирийн ардын хувьд бол арай өөрөө. Тэд хаантны зарах шүүх өдрөөр хааны ордонд ирж өөртөө тохиолдсон шудраг бос явдлын талаар зарга мэдүүлэх эрхтэйгээр хааны ордныхноос илүү давуу талтай юм. Их Моголын хаадаас хамгийн агуу болох Акбар хаан эцгийнхээ оргийг залгасан Жахангир хаантан хан хөвгүүд сайд түшмэд шадар тайгнуудаа дагуулан хаврын энхүү баярын талбай дээр багуудын хэрд мориллоо. Хаантны баруун гар талда тэвх гэр цээж өндөр нуруутай хүдэр биедээ үл цогцсон гимээр бүсгүй хүн шиг цайвар царай шулуун хамартай цэл залуухан хүн тайж харц дээгүр алхах нь их хаантны гутгаар хөө хураамаж. Хурсан олны баяр хөөр, инээд нарга, нүд ирээлжлүүлсэн элдв бараа.
залуу хунтайчин сэтгэлийг нэг татахгүй байгаа бололтой. Тэр эргэн тойрныг үйлдэн харснаа, тэнгэрийн баруун хаяа руу харж нэгэнтээ цээж дүүрэн амсгаа аваад, доод оруулаад сорвойлхон нүүр өдөө үлээлээ. Ханхүүгийн сэтгэлийг энэ өдрийн баяр биш, маргааш явах барын андогдлуулж байлаа. Ер нь ханхүүгийн сэтгэлэг ордныхны ёс журманд баригдсан нэг хэвийн амьдрал, элдв тансаг хоол унд ирээ миран гоёл татха болоод удажээ. Харин түүний оронд цөөн хідэн шадар хүмүүсээ дагуулан явах барын ам болон өвөг дээдсээс уламжлан ирсэн хэдэн мянган зэрэг оролцсон зэрлэг амьтдыг агандаг камаргах буюу ав хомрох сэтгэлийн эзэмдэн. Энэ хүү ав хомрогыг Моголын их хаадын өвөг дээдэс эзэн Чингис хаан, доглон төмөр хаан ихэд сайшаад байжээ. Жил бүр ингэж ан авах нь нэг ёсондоо цэргийн бэлтгэл болдог байлаа. Харин маргаашийн ангийн хойд хураам шадар цөөн хүмүүсээ дагуулад хаан аавдаа орхоо мориор зугаална гэж хэлээд өвөг эцэг Акбарын адил зөвхөн элдээр зевсэглэж явганаар бартай тулалдахаар төлөвлөж байлаа. Хэрвээ энэ тухай аав нь мэдэх аваас хизээч зөвшөөрөхгүй учраас нууцаар явхаар төлөвлөөд бэлтгэлээ хэдийн базаасан байлаа. Гэвч маргааш байтугай өнөөдөр бүр хідэн мөчийн дараа юу болохыг хааны хүүч таашгүй нь хорвоогийн жам юм да. Жахангир хаантан багуудын хурц наранд толгойн оролтны эрдний чулуун шигтгэнүүдэ нүдэг ялбуулан гялбалзуулсаар бараа бологчтой дагуулан эхний лангуун дээр хүрэлцэн ирлээ. Тэр лангууны ард хааны их хатан Нур Жахан, өөрийн охин Ладили Бегам болон 16 настай зээд үгийн хамт зогсож байгаа билээ. Хаан хатан хоёр бибиг үл таниаж болж жүжиглэх нь энхүү баярын дүрм ажээ. Хэдийгээр энхүү баяр нь өнгөц харахад хийх юм олж ядсан ордныхны саваагүй нэгэн үйл мэт боловч эзэн хаантан энхүү лангуун дээрх барааг гүйлгэн харахта хаан тулстай шинээр бий болсон эд зүйлс юу байгааг, түүний дэлгэрүүлж ард олныхоо амжиргаанд тустай зүйл бүтээж болох хэсгийг харуулдаж явдаг билээ. Хаантан олон түмний амжиргаанд хэрэг болохоор шин зүйл бүтээсэн хүнийг тусгайлан шагнадаг уламжлалтай. Их хаан лангуунд дөхөж ирснээ толгойгоо гдийлхэн хамраараа агаар хүчтэй сором үнэрлээд, за, ол зашигтай нь түн бөм болох болтугай. Тана энэ хавиас ямар сайхан үнэр ангилаад байна. Чухам юу ингэж өчүүхэн миний самсааг баясгаж сэтгэлийг сэргээв? Харамгүй хилээд өхөн байна уу? Гэхэд дагалдагчт нь мөн л агаарууд үлийн үнэрлээд, нээрээ тийм бэ, ямар сайхан үнэр вэ химээн ам аманда дуурав. Нур Жахан хатан эртнээс нааш бэлдэж зэгсэн бололтой. Эрхэм таны түмэн амгалан айлтгая. Амгалан цэнхэр талдаа алгалан найхан ургадаг алтан сарнайн тоосноос амилуулахан гаргасан үнэртэн билээ гэд мехийн ёслоо. Жахангир хаантан нүдээ том болгон дөхөж очоод, наймаач бүсгүй минь, энэ сайхан үнэрийг түгээж байгаа тэрхүү зүйлийг нүдээр үзэж гараар барьж болгосон болов уу? Эсвэл үнэр шигэ үл үзэгдэгч зүйл байна уу? Гэхэд Нур Жаханы дүү бүсгүй инээ талтлаа. Залуу бүсгүй инээд мөнөөх сайхан үнэр шиг агаартад сангинн цацагдахад элт баяр ёслолд хизээний дургүй ханхүүгийн анзаарахгүй царайд инээмсэглэл тодорч инээдэ барьж ядан тонгойхо бүсгүйн зүг харлаа. Наймаач бүсгүй өмнөх лангуун дээрээс эрхи хурууны өндөгний дайтай бяцхан ваар авч тагийн аваад хаантанд барьж, энэ сайхан үнэрийг гаргагч сарнайн тос гихч энэ билээ, та болгоно уу? Гэхэд хаантан савын авч нүдэ өнөөлхөн ажиглавал өнгөгүй тосорхох шингэн зүйл байхыг олж үзлээ. Тэгснээ хамартаа ойртуулан үнэрлээд, хачи юм аа. Энэ сайхан үнэрийг гаргагч нь тэгээд энэ гэж үү? Тийм ээ, яг мөн байна.
Хэрвээ мөхс би эндүүрээгүй бол энэ зуны дунд сарын сарнай цэцгийн үнэр байх юм. Гэтэл одоо ч сарнай дэлбээгээ нээгээчгүй цаг гээд нүдээ том болгон харлаа. Наймаач бүсгүй хөнгөн инээд алдаад, тиймээ эрхмээ, энэ бол яах аргагүй зуны дунд сарын сарнай үнэр. Мөхс миний их нодин жилийн ургацнаас гаргаж авсан сарнай тос байгаа юм аа. Сарнайг ид цэцгэлэх үеэр түүний анхлын үнэрийг хэдхэн хоногийн хугацаанд л үнэрлэж болдог. Харин түүнээс тосыг ялгаж аваад хадгалах юм бол бүтэн жилийн турш анхлын үнэрийг хүртэж сэтгэлийн таашаал авч болохоос гадна хэрвээ та энэ тосыг өөрийн бие болоод хувь сунартаа түрхэх юм бол таны ариун бие хэдэн өдрийн турш сарны цэцгийн анхлын үнэртэй байх болно гэж хэлээд инээмсэглэн нэхив. Жахангир хаантан урагшаа нэг алхаад, гэ бас гайхамшигтай яа. Би тэгээд сарны шиг үнэртэй болчиход явж байж болох нэ. Тэгээд энэ бодис бүтэн жилийн турш үнэрээ хадгалж чадчих юу гэхэд бүсгүй. Тийм байгааг та үнэрлэж мэдэрлээ шүү дээ гэхэд хаантан, ай. Энэ аргыг туршин олсон хүн нь тэгээд таны их гэв үү гэхэд наймаач бүсгүй. Тийм ээ эрхэмээ гээд дахин хэлээ. Хаантан толгой сэгсрэн шагшиж, тэгвэл тэр ухаант бүсгүйтэй би уулзаж болохсан болов уу? Маргааш түүнийг хааны ордонд үгүй өчөөх миний өргөөнд үдшийн зоогонд дуурж байгааг минь уламжилна уу гэхэд лангууны арын гурван бүсгүй зэрэг михийн хүнд тэглээ. Хурам хунтайжин анзааргүй явсан царайд үл мэдэг инээмсэглэл тодрон сарны цэцгийн гайхам үнэрт согтох шиг болж нүдэн анин хамраараа агаарыг хүчтэй сорон үнэрлэж зогсон. Гэтэл ямар нэгэн хатуу зүйл чулуун шалан дээгүр жингэнэн өнхөрсөөр үлмийтэн тээглэн тогтлоо. Нүдээ нэн харвал алтаар хийсэн бололтой нарны гэрэлд гялалзан харагдах жижигхэн алим хөлийнхн үлмийд тулаад нааш цаашаа бүндгнэж байлаа. Ханхүү том гойгоод алмийг авахад түүний хойноос лангууны араас гарч ирсэн Нуржахан хатны зээ охин өмнө дөхөж ирээд торомгор нүдэрээ түүний ширтэн алгаа тослоо. Хурам ханхүү алмийг нэгэнтээ эргүүлж тойруулж харснаа сэгсэрч үзвэл хөнхөн жингних аялгауд уултлаа. Тэр алтан алмийг чихэндээ ортуулан хитэнтэй сэгсэрч үзээд алган дээрээ тавьж бүсгүй рүү гараа алгуурхан сунглаа. Гэтэл лангууны араас өнөөдөр наймичин болон жүжиглэгч хааны хатан Нурша хааны дуу гарч, залуу харху, эдийн сайн нь эзний хайж явдаг гинэм, энэ алим тань дээр өөрө өнхрөөд очлоо. Та эзэн нь бололтой, зөвхөн ихэс дээдсэн эрх таних үрс наадаж байвал зохистой энэхүү алтан жимснүүдийг дарханд зориуд захиалж хийлгсэн билээ. Гэтэл ингээд өөрө эзний олоод очихдаг байн шүү. Залуу харху та удахгүй хатан залж бяцхан агуудаа наадуулж байгаарэ гэж энэ алмийг танд би үнэгүй барья. Харин сагсанд үлдсэн бусаж жимсийг худалдан авах хэсэг нь таны таалал бүү зам гэхэд ханху хурамын царай ичсэндээ улаа бутарч өмнө нь ирсэн бүсгүйд алмаа өгөх гэснээ мэдхгүй тэнглэлсэн зогслоо. Охин ч мөн гараа нэг сарвайснаа болиод ханхуугийн нүд рүү харж номорсон хар хүмсэний дороос өөрийн цоо ширтэх хоёр нүдний хатсанд уягдах шиг түр зогслоо. Ханхүү хурам өмнөө зогсох бүсгүй нүдрөө ихсэлэн ширтлээ. Торгомсог гівлүүрийн дээгүр дэрвэлзэх урт сормусны дороос жирийн биш тунгалах хатстай хархан нүд түүний өөдөөс нь мөн ширтэн. Ханхүү хор шахам наслахтаа олон хүнтэй харц тулж байсан ч ийм тунгалаг харцтай
нүднийх нь хар цагаан төгс ялгарсан нүдийг өмнө нь олж хараагүй билээ. Тэр дэндүү тунгалаг харц өөрийн сонжин нэвт шувт харгаш шиг ботогдлоо. Тэдний дөрвөн нүд эгцлэн ширтэлцэх тэр агшинд ямар нэгэн үл үзэгдэх зүйлээр холбогдох адил эргэн тойрны бүхий л дуу чимээ анергуун дунд холдон одох шиг зөвхөн тэр хоёр, зөвхөн дөрвөн нүдний харц их л удаанаар ширтэлцэх шиг боллоо. Охинч анх удаа эрх хүний өөдөөс ийм ойрхоноос эгцлэн ширтэж байгаа нь энэ бүлгөө. Гэвч энэ ширтэлт хитгэн хором болоод өнгөрсөн юм. Тэдний энэ амарлангүй орчныг хаан эцгийнх нь чанга инээд тасалдуулахад хоёул үл мэдэх хязгаараас түмэн олны шагэлдсэн талбай дээр бууж ирлээ. Анх удаа эр хүний өөдөөс ирээ цээргүй ширтсэндээ ичингүйлсэн охины хацар торомсог цагаан гивлүүрэн цаанаас нэвт туяарн ягаарч цаашаа ирэглээ. Жахангир хаан чангаар инегээд хүүд минь өрийн буйн даллаж энэхүү алтан алим түүн дээр очлоо. Үлдсэн сагстай жимсийг ав да ав хүү минь ав гэхэд ханхүү хурам гинэд ухаан орох мэт ташаага тэмтэрч үзээд дагуул тайган руугаа харлаа. Ханхүү өнөөдрийн энэхүү баярт зөвхөн эцгийн бараа болж ёс төдий оролцож яваа юм. Иймээс ямар нэгэн зүйл худалдаж авах санаа бүрч байгаагүй учраас хитэвч аваагүй аж. Гэтэл ханхүүгийн дагуулаа жавхаар тайган ханхүү та наймаач бүсгүйтэй үн тохирох юм бол энэ сайхан зүйлийг авахд яагаад болохгүй гэж гээд нүдэрмэв. Ханхүү хоолойгоо засаад лангуурууд өгөхөд наймаач бүсгүй түүнийг үг хэлэхээс өртөж сагстай жимс 1000 рупи залуу ноёнтон таны бил бинчин хүрнэ гэж найдан гэхэд урд өмнө үн хаялцах битгий хэл наймаа хийж үзээгүй ханхүү дагуул тайган руугаа харлаа. Жавхаар тайган манай эзэнт нь таныг сагстай жимсээ 500 рупигээр өгч болгосон болов уу гэж байна гэхэд наймаач бүсгүй ийм сайхан дэгжин харахуу баян хүний хүү байлтай. Миний жимс тэр чигээрэ шижир алт шүү дээ. Авсан хүнд эдийн буян үрийн буян зэрэг дуудах эддээ та энийг авбал лав 20 хүүхэдтэй болно шүү гэж бүгдэд дуулдахаар чангаар хэлэхэд лангууны ард зогсох бүсгүүчүүд ханьцуугаараа амаа таглан нүг нүг нээлдэцгэн. Ханхүү хурамын царай явлааж тайхан руу ав гэсэн үдээрэ дохлоо. Тайхан мөчөөгөө өгсөнгүй. Үн тохирч хилэлцэдгүй наймаа гэж хаа байлаа хатагтай. Ядаж 100-аар буугаж 900-аар авъя гэхэд бүсгүй бодлогширсан дөрв үзүүлж долоовор хурууга хазартай хүргэн тэнгэр өд хараад ийм сайхан залуу хархуутэй анхны наймаа хийх вэж татгалзвал наймааны тэнгэр хаях биз 950-аар авдаа гэж хэлээд хариу сонсолгүй наранд гялтагнах алтан жимсийг сагстай навч ханхүүгийн гарт хүчээр шахам атгууллаа. Ингэхдээ нэг жимс зориуд ханцуугаараа татан лангууныхаа араар унгаж орхихыг тайган анзаарч хөй хөө наймаа тохирсон хойноо нэгийг хастгана шудрага бус явдал шүү эсвэл наймаагаа буцаах юм уу гэхэд бүсгүй ханцууны үзүүрт оролдоод унчихсныг харсангүй хөө наймаачид бид чинь муу нэртэй болохоос шудраг улс шүү гээд унсан алтан жимсийг авч шороогийн нүлээгээд сагсан дээр тавихтаа хан хүүг харж нүдэнийг ирмлээ. Энийг харсан хүмүүс бас л хөгжилдэн инээлтлээ. Тайхан бүсэндэх ширэн утаа тайлж баахан задгай зоос гаргаж ирээд тоолж тоолж арайхийн 950 болгоод хатагтай өмнөх ширээн дээр сар хийтл асглаа. Хан хүү хитэвчээ аваагүй учраас хөрхи тайхан өөрийн бүхий л хөрөнгийг гаргаж тавьсныг инээж наригсан олон анзаарсангүй. Түүнийг хаантны их тайхны адил баашилж байна хэмээн бодож
хөлсөө урсхан задгай мөнгө тоолохын хараад инээлтэн. Жахангир хаантан теднээс холдон явах гэснээ хатны өмнөх ширээн дээрээс урд хожид үзэгдэж харагдаагүй том сувдан сондор байхаг олж харлаа. Тэгээд түүний худалдан авахыг их тайханд тушаагаад сэтгэл татам сайхан үнэртэй сарнайн толсыг гаргаж авч надад барьсан хүний ухаан зүтгэлийн үнэлж энхүү сондрыг өргөн барих болно гэж хэлээд дараагийн лангуу руу хөдөллөө. Энэ бүгдийг худалдан авсан их хатны лангуун дээрээс чансайтай бараа бараг зарагдаж дуусжээ. Ингэснээр их хатан энэ жилийн хаврын баярын хамгийн их бараа зарсан хүн болох нь тодорхой боллоо. Ханхүү хурам өнхөрсөн алтан алюминий хойноос нэхэн ирсэн жаахан бүсгүйтэй хаа нэг сувдан сондор худалдан авах хооронд хит хитэн удаа харц тулгарч тэр бүсгүйгээс харц салгаж чадахгүй байсаар дараагийн лангуу руу эцгийгээ дагаж иргэн иргэн харсаар холдон одлоо. Залуу бүсгүйч түүний зүг үй үй харсаар харц тулгарх тоолонд нимгэн цагаан царайн улаа бутарч ичин гүрэн инээмсэглэж байгаа нь нүднээс нь мэдрэгдэнэ. Залуу ханхүүгийн анзаараггүй ихэмсэг байдал аль хэдийн салхинд хийсэн мэт арилжээ.